За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Ерөнхий сайдаас нэг тодорхой асуулт бас нэг санал хэлэх гэсэн юм аа. Бид нар өнөөдөр бүтэц зохион байгуулалтын тухай ярьж байна. Бүтцийн тухай ярина, зохион байгуулалтын тухай ярина гэдэг мэдээж тавьж байгаа том зорилго тэрний тэргүүлэх чиглэлээс их хамаарах байх гэж бодож байна л да. Тийм учраас өмнөх чуулган дээр бас асуусан. Ерөнхий сайд 7 чиглэлд онцгойлон анхаарна гэсэн. Тэрийг ерөнхийд нь ингээ базаад ойлгоход экспорт, үйлдвэрлэл, ажлын байранд илүү анхаарах юм байна уу гэж ойлгосон. Гэтэл яг өнөөдрийн бүтэц зохион байгуулалтын асуудал орж ироход яг тэрлүүгөө чиглэсэн тодорхой зүйл их багтаа соёлын яам нэмэгдсэн тэр бодлого төлөвлөлтийн тухай асуудал дээр ач холбогдол бага өгсөн юм уу гэж. Ерөнхийдөө одоо яг эдийн засгийн өнөөгийн байдал болоод хоошид үргэлжлэх байдлыг харахад эдийн засгийн асуудал их чухал байна. Эдийн засгийн асуудал гэдэг чинь явсаар байгаад бизнесийг дэмжих асуудал. Бизнесийг дэмжих гэдэг нь яг өнөөдрийн манай Монголын нөхцөл байдал дээр худалдааг дэмжих асуудал. Тэр тусмаа ерөнхий сайдын хэлжсэн тэргүүлэх чиглэл дээр экспортыг дэмжихэд тэр олон улсын худалдааг хөнгөвчлөх асуудал их чухал байгаа юм шиг. Гэтэл яг энэ бүтэц зохион байгуулалтад нөгөө нэг худалдааны асуудал нь хөдөө аж ахуй яамны сайдын харьяанд Монгол улсын экспортын худалдаа олон зүйл тэр тусмаа өнгөрсөн засгийн бүтцийг харж хахад хөдөө аж ахуй яамдаар худалдааг дэмжсэн газарч байдаггүй. Магадгүй нэг мэрэгжилтэн дээр энэ төрийн бодлого худалдааны бодлого нь явж байдаг. Би бас нэг бизнесийн салбарт зарим зүйлийг мэдхийн хувьд экспортод Монголоос гарч байгаа бараа бүтээгдэхүүн, эцсийн боловсруулсан бараа бүтээгдэхүүн хятадын зах зээл рүү ороход бараг 40% татвартай ордог. Манай Монгол руу буцаад ороход 15.5% татвартай. Оросын холбооны улс руу бас тийм л татвартай байдаг. Бид нар ийдгээр хэлэхэд манай хоёр хөрш биднийг худалдааны хоригт оруулчиход байгаа. Зүгээр л бид нар цэврээр бол худалдааны хоригт байгаа мөртлөө нэг сайхан харилцааны тухай яриад байдаг. Тэгэхээр энэ том орхигдчихэд байгаа, худалдааг боомлж байгаа, эдийн засгийн өсөлтийг боомлж байгаа, бизнесийн өсөлтийг, бизнесийн идэвхжлийг боомлж байгаа энэ том асуудал руу энэ шинэ засгийн газар үнэхээр л эдийн засаг руу анхаарах гэж байгаа бол яагаад анхаарсангүй вэ? Энийн дээр бас ер нь цаашдаа энэ худалдааны талын, бизнесийн идэвхжлийн талын бодлогоо яаж онцгойлоо авч явах гэж байгаа вэ гэсэн нэг асуулт байна. Хоёрдугаарт нь хэлэх гэж байгаа нэг тодорхой санал нь яг өнөөдөр дахиад эдийн засгийн асуудал ярихад манай төсөв болоо төрийн албатай холбоотой нэг томоохон шинжилгээг бас хийж болмоор санагддаг. 198 мянган орчим яг албан бус мэдээлэлээр миний сонссноор 200 мянган төрийн албан багч байгаа маань үйлчлэгээтэй. Энэ дотор захиргаа аж ахуй ажил хийдэг бараг 30-аад буюу 50 мянган орчим төрийн албан багч ажиллаж байгаа юм байна. Энэ 200 мянган тэн дотор одоо үндсэндээ жолоод, цэвэрлэгч, үйлчлэгч, нэр үнэхтлангаас эхлээд энэ бүх хүмүүсийг төрийн албан эдгээрээс гэрээгээр абраа үйлчлэгээ худалдаж авдаг энэ бизнесмэнүүд болгож хургуул яасан юм бэ? Энэ бизнесийнхээ идэвхжлийг энэ бодлогоор дэмжиж нөгөө талд нь төрийн албаны татвар төлөгчдийн нуруунд байгаа тэр ачааллыг бууруулах боломж бололцоо бас их энэний цаана их томоор нуугдж байгаа юм шиг. Тэр дүүгд бүтээмжтэй техник технологи ашигласан ажлын байр руу тэр хүмүүсийг шилжүүлдэг. Энэ нэг тийм том боломжууд байгаа юм шиг нэг юм санал хэлэх гэсэн. Гол асуулт бол та худалдааны чиглэлээр, бизнесийн идэвхжлийн чиглэлээр ямар онцгойлсон бодлого явуулах вэ? Яг одоо таны тэргүүлэх, засгийн газрын тэргүүлэх чиглэл гэжсэн зүйл бүтэц бүрэлдэхүүн хоёр бол ерөнхийдөө жоохон зөрчлөө гэж би ойлгож байна. За ерөнхий сайд асуулт нэр. За тэгээ худалдааны асуудал хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам дээр байж байгаа. Одоо бидний хамгийн том худалдаа хийдэг газар маань одоо хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам тэгээд эрдэс баялаг эрчим хүч гэдэг уул уурхайн салбар, хөдөө аж ахуйн салбар гэсэн хоёр одоо том салбар байна шүү дээ. За тэгээд дээр нь аюул жуулчлал гэсэн 3 дахь салбар байна. Яг ерөн зүгээр гадаад харилцааны яам дээр энэ гадаад худалдааны асуудал эрхэлсэн бүтэц байгуулъя гэж бид нар бас ярьж хөрж үзсэн. Тэгээд тэр бол бас нэг тийм амжилттай сайн биш юм байна гэж ингэж бодож байгаа. Гадаад харилцааг эдийн засгчлуулах чиглэлээр бас одоо арга хэмжээ авч явуулъя гэж одоо бид нар бас нэлээдгүй ярьж хөөцөлдөж байгаа. Жохом одоо яамных нь бүтцэд бол одоо ийм бүтц оруулах нь бол зохимжгүй юм байна гэж үзэж байгаа. Ер нь бол одоо бидний хоёр хөрштөөгөө бид нар сайн ажиллах ёстой л. Сая өнгөрсөн 12 сард ерөнхий сайд Оросын холбооны улсад айлчилсан чөлөөт худалдааны хэлцээр байгуулах тухай асуудлыг бид нэлээдгүй хөндөж ярьсан. Энэ хоёр хөршийн татрын асуудал бол та биднээс хамаарахгүй зүйл байгаа юм байна. Тухайн орны асуудал.
тухайн улс орнуудын одоо хамтын ажиллагааны асуудалтай шууд холбоотой асуудлууд байгаа учраас зарим зүйлүүд бол хийгдэж чадахгүй байгаа нь үнэн. Зүгээр цаашдаа бол энэ гадаад худалдааг либералчлах, гадаад худалдааг өргөжүүлэх чиглэлээр бид нар бол тодорхой бодлого гаргаж явах ёстой. Энэ ажлууд хийгдээд явж байгаа. Ер нь бол одоо Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтөлбөрт бол бид нар нэлээдгүй олон асуудлуудаа оруулж та бүхэн танилцуулах ёстой. Энэ шинэ засгийн газар байгуулагдахаар. Энэ бол одоо нэг удаагийн асуултыг удаагийн хариултаар бас хийгдэх зүйл биш л дээ. Тийм учраас засгийн газрын мөрөө хөтөлбөр дээр энэ асуудлуудыг бид нар тодорхой тусгаж орж ирж та бүхэн танилцуулнаа. Ер нь бол одоо энэ худалдаа эдийн засгийг аль болохоор өргөжүүлэх чиглэлээр бизнес хийжсэн манай энэ танхимд байгаа гишүүд бол засгийн газартайгаа сайхан хамтарч ажиллаарай. Би энийг бол урьж байгаа шүү. Худалдаа хөгжүүлэлтийн танхимтай бидний хамтын ажиллагаа гайгүй сайн байгаа. Бизнес эрхлэгч нартайгаа хамтарч ажиллах ёстой засгийн газар. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд ерөнхий сайд бол худалдаа хөгжүүлэлтийн танхимтар хэд удаа очиж уулзаж бизнес эрхлэгчдийнхээ зөвлөгөөнийг зохион байгуулж аль болохоор энэ бизнес эрхэлж байгаа баялаг бүтээж байгаа хүмүүсээ дэмжих чиглэлийн арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Энэ ажлыг сайжруулна. Аль болохоор одоо бизнес эрхлэгч засгийн газар төрийн байгууллагуудын одоо хамтын ажиллагааг одоо сайжруулах чиглэлээр одоо ажиллая гэж бодож байгаа. Нөгөө талын дээр худалдаа авалтын ажиллагаанууд байгаа. Өнгөрсөн жил засгийн газар тогтоох шийдвэр гаргасан. Төрийн албаны чиглэлээр худалдаа авдаг тодорхой нэг төрлийн баруунуудыг дотоодын баялаг бүтээгчнэр бизнес эрхлэгчдээс худалдаа авах чиглэлээр бид нар тогтоох шийдвэр гаргасан. Энэ ажлууд хэрэгжээд явж байгаа. Цаашдаа энэ бизнесийн чиглэлийн ажлуудыг одоо бүх талаар дэмжиж хамтарч ажиллахад бол засгийн газар боломжтой бүх зүйлээ дайчилж ажиллана гэдгийг одоо та бүхэндээ хэлье. За төрийн албан хаагчдын тухай асуудал байна. Өнөөдөр Монгол улсад төрийн албан хаагч бол одоо 192 мянга болсон байгаа тийм ээ. Жил болгон төрийн албан хаагчдын тоо нэмэгдэж байгаа. Энэ бол одоо хүн амын тоотой холбоотой юмнууд бас байдаг. Төрийн үйлчлэг олон түмэнд хүрэх чиглэлээр багш нарын тоо нэмэгдэж байна, эмч нарын тоо нэмэгдэж байна, онцгой байдлын албаны тоо нэмэгдэж байгаа, цагдаагийн албан хаагчдын тоо нэмэгдэж байгаа гэдэг. Цэцэрлэг сургуулийн одоо тоо нэмэгдэж байгаа. Үүнийг дагаад одоо төрийн албан хаагч нар үйлчлэгээний салбарын албан хаагчдын тоо нэмэгдэж байгаа. Энэ бол одоо нэмэгдэхээс өөр аргагүй юм блэ. Харин нэг зүйл байсан тэр бол сүүлийн үед их гайгүй болж байгаа. Энэ бол одоо ингээд сонгуул болгоны дараа баахан оронтоо нэмж одоо тухайн одоо засаг төр одоо сонгуульд ажиллаж хүмүүсийг баахан ажилд авдаг. За баахан хүмүүсийг халд сольдог ийм зүйл байсан. Энэ зүйлүүд харин сүүлийн жилүүдэд бол харьцангуй одоо багасаад ер нь бол одоо төрийн албан хаагч нарын доктор сурвалжтай ажиллах байдал бол тодорхой төвшөнд одоо хангагдаад ингэ явж байгаа гэдэгтээ бол одоо би их эерэг үзүүлэлтэй гэж боддیں۔ Ер нь бол одоо төрийн албанд ажиллаж байгаа, төрийн захиргааны байгууллагт ажиллаж байгаа хүмүүсийг оронтооны цомгтголд оруулах нь зүйтэй, цомхон төртөө байх ёстой гэж одоо олон хүн ярьдаг. Энийг хийж болно. Гэхдээ энийг хийхин цаана хүний амьдрал байгаа юм бас. Ажлын байр нь байгаа, цалин байгаа, гэр бүл нь байгаа. Тэр нэг амьдрал гэж өөр хоёр хайшны үзүүр дээр явж байгаа учраас бас зовлонтой бэрхшээлтэй зүйлүүд байгаа. Тийм учраас одоогор бол төрийн албан хаагчдын цомгтгох, халах, солих ийм зүйлийг бол би ерхий сайдын хувьд бол хийхгүй гэж бодож байна. Хийхгүй. Цаашдаа харин илүү дутуу хүмүүс ажил төрөлд авдаг, ямар нэгэн тийм улсын шалтгаантай, улсын оронтоо гаргадаг, ямар нэгэн дарга зэрэгт зориулж одоо яам агентлаг шинээр бий болгодог ийм зүйлийг л болж хэрэгтэй гэж бодож байна. За соёлын яамны тухай асуудал дээр бол олон жил ярьсан. Сүүлийн 30 жил бид нар бол дандаа уул уурхай, ухах, төнхөх, ол зомхтой болох, мөнгө төрөхтэй болох тухай асуудал яриад нэг зүйлийг орхигдуулсан. Энэ бол ард түмнээ соён гээгэр үрэх ажлыг орхигдуулсан. Соёл урлагаа орхигдуулсан. Өнөөдөр манай сайн дурын уран бүтээлчид өөрсдөө л энэ Монголын соёл урлагийг авч явж байгаа. Нөгөө Монголын кино урлаг байхгүй болсон. Нөгөө мөдий театрууд байхгүй болсон. Соёлын бодлого бүхэлдээ алдагдсан. Оронтой төсөл нь хөрхөө байсан. Соёлын төвд ямар ч байгааг та бүхэн маань хөдөө орон нутгаас сонгогдсон их хурлын гишүүд өөрсдөө газар дээр нь харж байгаа баг. Тэгээ энэ улс оронд бол одоо хил хязгаарын дархан байдал хүн ардаас гадна хамгийн чухал нэг аюулгүй зүйлийг хангаж явах хэрэгтэй бол энэ оюун санааны тусгай тогтмол, оюун санааны аюулгүй байдал байгаа юм. Тэгээ энэ орхигдсон учраас бид нар энэ соёлын яамыг байгуулъя, энэ соёл урлагаа өдөн татъя, энэ соён гээгэр хүрэх ажлуудыг зохион байгуулъя.
эх орноо гэсэн сэтгэлдээ зүрхтээ үүх дөхөө мэддэг үндэсний соёл уламжлалаараа бахархсан ийм иргэдтэй байя гэж бодож байгаа. Тэгээ энэ соёлын ам бол цаашид мөнхөд байгаасаа гэж бодд юм байна. Мөнхөд байгаасаа. Тийм учраас энэ ямыг байгуулсан юм аа гэдгийг одоо хэлье. За баярлалаа.